Гэндэйн ангиудыг дэмжин ажилсан Art Kids Application. Мөнх түнхийг дэмжигч хөөхөн мазалаа. Support Maza. Peso Properties. People first. Сэрэглэн хөгжөлтэй Мөнх Мөнх тунх хайр татам даруухан Тунх Мөнх тунх марцан бас игдүүтэй Басар Мөнх тунх ухаалыг бас овчий Засхан Мөнх тунх Бид адад явдлын юртэн цөөр Ичэдийн номоор Хамта айлан хамта баясна Исрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Хамтаа тоглох өргөн бүгдүүдж байна Атгаржан хар махсын амнаас Хэрхэн яж мутрын гарчадхийг Бана хөргөн супер хүчтэй бүгдүүд хайж одно Бид адал явдлийн юртэн цөөр Ичэдийн номоор Хамтаа айлан хамтаа баясна Исрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна болохгүй юм бах та. За юу байцгаана манайха? Оо хэн? Оо. Оо цаака ман мөнө. Yeah. Улс орон эзлэдэй. Ваа, бидний хөтийг хараад амар санагдахгүй байна уу? Бамра бэжи. Наад ханы чинь цаана юу ч байж бидэн үү? Яа, ягаад нэг л анги дуусах гэдэг юм шиг текстүүд яваад байна ээ? Яг сонирхолтой болох гэж явах тоо. Харин тийм. Уг нь цаашлаад үе давснаа нөгөө айтунуудыг чинь аваад хамт зя нөгөө хүчит яров хүүдгэр ёмбо мэрэгэн арч идтэнгээд боосуудын байрладаг хад энэ л байна да. Тийм байна. Газрын зураг дээр бол энэ л гэж зааж байна да. Чи өмнө орж үзсэн үү? Ээ, дими дими. Нөгөө Minecraft дээр там руу ороод хамаг хит айтам алддаг шиг юм болно. Нэрэт тийш. Тэгж алддгийг манай үзчих сайн мэдж байгаа даа. За, би шууд орлоо. За, байж агаараа бамбра. Яг юуг нь мэдхгүй шууд орж болохгүй ахаа. Орё. Яа тийм шууд орчихъя. Байж л да басраа. Хідүүлээ. Яадаг ч гэсэн орох хитэн боломж байгааг нь харъя л да. Бамбраас илүү зоригтой болж харагдах гэж байх ч юмтэй. За, үз. Яадаг ч гэсэн ордог гурван төрлийн хаалга байгаа юм шиг байна. Тэгвэл хідүүлээ. Гурван хаалгаар хуваагдаж орно гэсэн үг үү? Тэгжэл таарлаа да. Зяг, хинэн хинтэйгээ хамт явах вэ? Тунхаа. Хідүүлээ долуулаа байгаа юм чинь гурван баг болоод бус нь хоёр хоёроо баг болоод орвол яаж вэ? Шууд рол хийчихв. За тийгдэг. Тэгвэл хамгийн их тоо болсон 3 нийлээд 1 баг болоод тэгээд доошоогоо 2-2-оороо баг болох уу? За тий. Not bad. За, 2 хүнтэй багтнал арах юм байна да. Тунха тунха баг болгаарай. Упс. Ня, даалгадахгүй байна. За, бамбар баг л надтай хамт явах юм байна да. Окей. За ийм ацгүй бахта яад юм бэ?
За, дээрээсээ гэвэл тунх 100, грэми 85, мөнх 75 гэхээр та хэд нэг баг боллоо. Доошоогоо би 43, бамбар 22 гэхээр бид хоёр нэг баг олсон гэсэн үг. Басар 1 гэхээр та хоёр нэг баг боллоо доо. Окей, эхлэх үү? Тэгье! Эхлэе! Билэн! Оу е! Эхэлцгээе! Let's go! Зя, ямар даалгавар гарч ирэх юм болоо? Харин ээ, мэдгүй л байна. Ястаа сонирхолтой юм шүү. Дайсан гараад ирэнгүүт нь би шууд галан бөмбөлгөөрөө бум гээл. Бамбра, манайгаа хадгалаарай. Хизээч эхэлж магадгүй шүү дээ. За, гинэд гараад ирнэ гэж байхгүй байлгүй дээ. Ай. Арай л эрт ам гарчлаа шүү. За, тулаа эхлэх нь дээ. За, манай тоглоомын багийн гишүүн Мистер Зака. Хоёулаа ингээд нийлх шивдээ. Yeah man. Божигнуудад бүх айтмыг нь түүгэд гараад ирэ. Тэгээд тэр зэвсэгнүүдэрэ Грэмигийн хаан тулсыг эзэлчихье. Муу. Yeah, эзлэе. Гэхдээ найзууд те. Айгуу. Харин тийм ээ. Ам гарсан бол алдаж болохгүй юм да. Тийм ээ? Хе, харин тийм ээ. Тоглоомчтойг эзэлчих болохоор л байна. Гэтэ найзтай нэг амлсан болохоор тэрнээс ухранч гэж дээ. Болох үгүй. Болох үгүй. Alright, эхэллээ дээ. Nice. За, гурваараа явж байгаа юм чинь ямар ч даалгаврыг тачигнуул нэцтэй. Машин дад үгэлдөө. Манай хит гайгүй байгаа да. Гайгүй ах уу. Мундаг хөгжлө авсан байгаа юм чинь. Ингээд манай хит чин хин хин нь ямар ичэд скилтэй байгаа лээ. За би бол ямар ч исэн мэрэгэн буучин шүү. Найс. Би болохоор галаар шүрсдэг бараг л Сасукегийн Катон Кококяно Джутсу. Йоо, бараг Итачи Сасукегийн скилтэй. Би бол усны шидтэн. Йоо, найс. Бамбар галан бөмбөлөг шиддэг баха. Цасхан лазертэй. Харин басар яадаг үлээ? Басрын скилийг нэрэ хараагүй юм байна шт. Яа, басар ямар шидтэй байх вэ? Оо, за хөлгөөр тодлох юм байна л да. Ямар боосон юм бол? Миний дайр хэлжин байна. Катон Кококяно Джутсу. За, энэ боост нь нөгөө хан хэрэм барьдаг алтан алхан байгаа юм байна л да. Хамгаалт авчлаа. За, тэгвэл би энэ хамгаалтыг нь унгая. Зэ, би хийч ятыг эти. Яй! Янцын дулаан болж байна да! За, эхний нүдэл надаа байгаа юм байна. Би харваатах юм. Яа! За, харваарай! Яа, итгээдэг шидтэй босс байна да. За басраа, дайраарэ. Ингээ чи ямар скилтэй вэ? Миний хүчийг үзаа.
ингээд л олоо юм. Хүлээч. Nice. Гэхдээ бараг хоёр нүдэл цэнэглэн шүү. Хамгаалаарай намайг. За одоо дуусцаг болжээ. За байтал нэг л эвгүй боллоо шүү. No. За найз нөшөөг нь авна. Нэг удаа хэрэлдэг шидэт сумаараа харуул. Галт бөмбөгийн шидийг үзээ. Гал орсонгүй. Ашгүй дээ. Одоо миний нүдэл. Хөөх, энэ яадаг бороотой үйл юм болоо? Буудахаараа сарних юм бах та. Яадагч галаараа бодлаа. Би чамд лазер хамгаалт өгөхгүй бол чи хизүүтгэнэ, бамбраа. Берло засгаан. Бог засгаан. Чиний левел чинь бүр амар толчсон юм байна штэ. Ямар хүчтэй юм бэ? Берлө. За тэгвэл миний галт бөмбөгийн хүчийг үзээ. Манай мөнгө Сасукегийн скиллийг юугаад байдаг вэ? Аа тийм. Катон Хосинкана жүтсү. Сүм сарниулах гэж байгаа юм багтаа. Хүүх, дахиад нэг цэрэг гаргаад ирүү дээ. За яна засгаан, одоо над руу галтвал би лавч хийсгүй. Зя, юу гэж? Би тэгвэл бас чамд гайхамшигтай нэг юм үзүүлэх үү? Хаа, тэгэлтэй. Агэний мавсан тинкрийн лазерыг харах уу да? Бүх, за. Аганимтай аганимгүй лазер дамждаг болсон байгаа шүү. Гэхдээ ямар кул юм бэ? Банкай! What? Билич яваад байна уугүй юу? Ой, гихгүй дээ. За би дайрлаа шүү. Окей. Нүдэл дээр чамаа гимжилж үгэй. Хөөх, чи имжилдэг шидтэй юм уу?
Өө за. Тэр босгосон боог ин л бодё. Сумаар онход гертгэл орохгүй аха. Миний нас тэр троллиг буудаар би дараа нь өөрийнхөө ангалаар бөөг устгая. Давгүй санаа байна. За буудлаа. Яху! Би сумыг буудвал дайсны талынхан өөрийнхөө нүдлэлээр грэмиг буудаад баатарч юм байхгүй болно. Хамгаалъя гэхээр бас болохгүй байдаг. Миний нүдэл байсан бол уг нь имчлээд өгчмөр л байдаг. Зүгээрээ. Би дахиад тоглоом эхлүүлье дөө. Үгүй ээ. Хамтдаа л дуусгах хэрэгтэй шүү дээ. Зүгээрээ томха. Мөнхөө, дайр дайр. Та хоёр яаж дийлэх ёстой шүү? Болох болов да. Яасан гинэ мөнхөө? Би өмнө нь тоглож байхдаа лусын хааны лууг аваад нэг хүчтэй шидээр шагнуулсан юм. Ганц удаа л хэрглэж олно гэсэн. Гэхдээ энэ дайрал яг том цохилт болох юмсыг би сайн мэдэхгүй байна. Өмнө нь хэрглэж байгаагүй скил ээ лээ. Пүүх, ямар скил вэ? Энэ бол галтлоо! What? Гурван дайсанг нэгэн зэрэг унгаачлаа шүү. Oh yes. Хөөх, за бүгдээрээ үед аваад гараад ирлээ шүү дээ. Харин дэглээ. Янз юм аа. Бараг л бүгдээрээ. Хэ? Инхэд бас хайчсан би. Бид хоёр бас л хүчтэй дайсантай таарад бас юм баатар нь алга болцсон. Хөөхгүй. Басар байна уу? Басра? Манай басар харин Discord-ноос гарчихсан. Өө, сэтгэлээр унжижтэй. Ээ, басар маань яаж байгаа болоо? Хүүрх идөө. Ингиж удаан хөвгчүүлсэн баатар нь байхгүй болчоор чинь хинч гисэн. Одоо, юу болчихын манайхаа? Ээ, басра чи зүгээр үү? Хм? Яасан? Харин чамайг гомдоо гарчглаа гэж бодоод. Оо үгүй. Галтагаа эргүүлдэж байгаад ирж ах чинь. За, хідүүлээ үе ядчихсан давчлаа шүү. Энэ гэрэлтэд байгаа юм юу вэ? Харин бичиг байна уу та? Хүсэл биелүүлэх хат гинүү? Ухаан зүмбэгийн хүсэл биелүүлэх хат. Хэрв тоглогчид үнтэйгсэн эрдэнүүдэн энэ хаданд өгвөөс хүссэн хүслийг чинь биелүүлж өгөх болно. Хүүх, бүгдээрээ ямар ч хаан тустай болж болох нэ? Хм? Ич чидий! Асар хүчтэй зэсэгтэйж болж болох нэ? Хм? Хүссэн хаан тулсаа эзэлж болох нэ? Хм? Би бүр хамгийн хүчтэй ном сумтайж болж болох нэ? За манахаа басрыга явуулга болилтоо. За за мэдээч басрыхан баатарыг дахин сэргээж болно шүү дээ. Of course. Haha yeah baby. Бүр олон цааш оржлаа манай басрыг. За бүгдээрээ өөртөө хамгийн гоё айтмуудаа өгч байгаад басрыга босгоё да. Тийм ээ. Тгий. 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 Ибэ ибэ ба ба ба. That's all folks. Хамта тоглох хөргөн бүгдүнч мэн. Атгачин хармаг син амнас. Хитхэн яж мотрон гарч атхиг. Манай хөрх супер хүчтэй. Support Маца! Яй! Яста янзын тоглолт болно шүү! Хөх! Хин бэ? Ту-ту-ту-ту-ту-ту! Зэ! Зүүн үдгийн зүггүй Маца нараад ирлээ!
What's up, мөнхөө? Та хэд тоглоод дуусчихсан юм уу? Харин чи сайн орж ирсэн юм уу? Тийм ээ. Найз нь гоё юм ярих санаатай. Хинтээ? Найзуудтайгаа? Ян найзууд? Янзи найзууд? За за, тоглох яах вэ? Би найзуудтайгаа интернет орчин тоглоомыг хэрхэн тоглох талаар зөвлөгөө өгөх гэж явж байна. Оо за, би ч гэсэн сонсё л доо. Зэ, интернетээр тоглоом тоглохдоо эхлээд насны залтыг нь харж агараа. Янз бүрийн амар зураглалтай, айхтар үйл явдалтай маш олон тоглоом байдаг юм шүү. Тэр ч тийм шүү. Тэгээд тэр зураглал нь бодлоо залахгүй хар дараад тийм болохоор миний найзууд насны залтыг нь хамгийн ихэнд харж агараа. Бидэнд зориулсан мянган мянган гоё тоглоомнод байдаг шүү дээ. Окей. Яг дараагийнх бол интернетэд яз бус хилдэг буюу мухаг бидний хэрэглэж байгаарай. Бидний багаас сурсан хүмүүжил гэдэг маш чухал юм шүү дээ. Хэдий би бинийхээ дэргэд байхгүй интернетэд байгаа ч гэсэн нэгнээ үгээр гомдоох нь буруу зүйл юм шүү. Заримдаа ч уурлахаараа мухаг хилчдэг хүүхдүүд зөндөө байдаг шүү. Хүүхдүүд гинэ. Тэрэнд нь би бас орчихсан яваа л да. Би бас хичээнэ. За тэгээд танилцсан хүн болгон найзууд биш байдаг юм шүү. Интернет орчинд хамт тоглож байгаад танилцсан хүмүүс чинь хувийн мэдээллийг чинь бас янз бүрийн сонин зүйлс асуугаад байхыг анзаарвал эргэн тойрныхоо том хүнд мэддэгдээрээ. За ойлголоо. Мөн мэдээж хідэн цагаар компьютер болон утасны ард сууж болохгүй шүү. Нүдний хараа, нуруу гэдэл биеийн эрүүл мэндэд маш муу. Тийм болохоор зөв зохистой цагийн хуваартай тоглож байгаарай. Зяг, өнөөдрийн зөвлөгөөнүүд энэ байна да. Нэрэ, би нэг нууц дэлгэхэд дараагийн үйлрэл гейм дэй гарна гэсэн шүү. Бүр янзын тоглогч нартай хамт тоглоно гэсэн. Янзи юм аа. Саппорт Маза. Гэртүү? Гэртүү. Байна уу? Байна уу манаха? Байна уу? Байна уу? Байна аа мөнхөө, байна уу? Байна уу? Уу, энэ жихэв живдэрч гэсэн байх та. Юм сонсогдохгүй ах юм. Сонсож байна уу мөнхөө? Дискордо хаац юм уу? За, энэ жихэвч яг эвдэрч гэж. За, энэ яг микрофон нь ажиллаад жихэвч нь эвдэрч гэж. Намайг сонсож байгааг мэдэхгүй байгаа юм байна л да. За, одоо яах үлээ? Оо, бинго! ArtGIS application лөө ороод, хүүхдийн дэлгүүрлөө нь ороод л авчих юм байна штэ. Хм? Тэднийх айгоо хурдан амар байдгийн? Өөө, за, жоохон реклам яваад байна үгүй юу? Арваа ахаар бүртгүүлээд авахгүй бол том хүнээр заавал бүртгүүлнэ гэсэн байсан шүү. Оо, бүр гайд хийгээд эхэллээ. Байна уу, байна уу, байна уу? Оо, байна. Оо, түрүү харин найзахан чихэвч эвдрээд тэгээ захиалсан чинь сайн хүргээд ирлээ. Оон цаа. ArtGIS application их амар юм аа. За. Нэрэл амар байсан юм чин дээ. Да. Амар байсан чинь яадын. Бэно. Бэн. Арваа хаанаага харснуудаа хоёр. Лабораторид байна лээ штэ. Яасан тунхаа? Гой тоглоом авах гэсэн юм уу? ArtGIS application-д бүртгүүлэх гэдэл. Арваа ахаар бүртгүүлье. Хм? Тэр басраа, жинхнээсээ л хэлсэн байгаа юм дээ. Нэрээ ийм амар байдсан бол ArtGIS application татаад бүртгүүлж авъя байц. Янз бүрийн тоглоомнууд байгаа бах та. За, би гарах ажилтаа болчихлоо. Зя, басар маань ингээд хамт нэг аппликейшн хэрэгэлдэг боллоо доо. Тэглээ дээ. Мөнхтөн хоёртойгоо хамт ArtGIS аппликейшнтэйгээ нэгдэрээ. Гэмдэйн ангиудыг дэмжин ажилсан ArtGIS аппликейшн.
хаан байж гараа. Хоох дугарч байна. Окей. Самано. Мөнх түүхэн шинэ жилийн бэлгийн багцыг хүргэж ирлээ. Вау! Ямар гоё юм бэ? Бэлгийн багц гин үү? Бэлгийн багц гаргасан багтаа. Оо, ямар гоорхон болцсон юм бэ? Энэ аяга маяг. Яранц юм байна. За, та сайхан баярлаарай. Шинэ оны мэд хүргэе. Ийм хурдан хүргэж өгсөнд баярлоо. За, басар бид нарыг сонсчихсныг мэдээгүй байгаа ах шүү. Харин тийм. За, би ирчлээ шүү. Манайха үргэлжлүүлээ тоглох уу? Тэгээ тэгээ басраа. Сайн хий ирсэн. Оо, хин ч үшээ. Бэлгийн багц ч юм уу? Юу лээ? Оо. Та нар сүрприз авах гэж байхад та. Би мөнх түүхийн шинэ бэлгийн багц хийлгэсэн. Та нарт бас хүргүүлсэн байгаа шүү. Одоо бараг л хонх дугарх байх. Хөөх! Вау! Ямар гоё юм бэ? Басрын бэлгийн багцыг хийвэл тултал нь хийн шүү дээ. Мөнх түүхийн бэлгийн багц гарсан байгаа шүү. Та гэр үцэг эмэн рүү ороод шууд захиалаад авах боломжтой. Бэлгэн дотор юу орсон гэж бодож байна. Үнэхээр сайхан байна. За тэгээд миний найзууд мөнх түнхийнхаа бэлгийн багцыг захиалаад аваарай. Хайртай шүү. Яг одоо ээж авдаа очоо хэлээ. Энийг авъя гээд.